асуудал бид нар бас хэлцлээ. Нэгдүгээрт нь ер нь бид нар улсын хурлын болоод орон нутгийн ерөнхийлөгчийн сонгуулиудын асуудал бас үеийн үед сонгуулийн хооронд асуудал дагуулж идэг. Өнгөрсөн хугацаанд 9 удаагийн улсын хурлын сонгуул болоход 9 удаа хууль тогтоолын төслийг өөрчилж орж ирсэн. Тэгэхээр дахиад энэ бүх асуудлуудыг дандаа цагийг нь тулгаж хагас жилийн өмнө, сарын өмнө асуудлуудыг шийддэг. Тэгэхээр сонгуулийн хуулийг болоод сонгуулийн хууль тогтоомжийг боловсронгуй болгох асуудлаар Арц намын бүлгээс өнгөрсөн хурлуудаар та бүхэн мэдээлжсэн ажлын хэсэг гараад ажиллаж байгаа Батцуур гишүүн ахлаад ажиллаж байгаа. Энэ хүрээнд сонгуулийн ерөнхий орооны дарга дэлгэр наран дарга болоод удирдлагуудыг бас өнгөрсөн сонгуулиудын сургамж, сонгуулийн хуулинд оруулах ёстой өөрчлөлтийн талаар мэдээлэл хийгээч гэдэг энэ хүрээнд бид нар бас мэдээлэл сонслоо, бас нэлээд ажил хэрэгж ярилцлага боллоо. Хоёрдугаарт нь төрийн болоод албаны нууцын тухай хуулийг улсын хурлд бас өргөн барихад бэлэн болсон. Энэ хүрээндээ бас дахин танилцуулах хийж саналуудыг авсан. Гишүүдээс нэмж гишүүд бас ингээ гарын өсгөө зурж оролцож байна. Энэ өөрөө өнгөрсөн хугацаанд Монгол орн бол одоо авилга хулгай орн болж хуурсан. Авилга хулгай орн болж хуурсны үндсэн шалтгаануудын нэг нь төрийн нууц давдаг. Сүүлд нь төрийн нууц давдаг байсан бол хэтрээд албаны нууц гэж байгууллагын нууц давдаг. Дахиад энэ асуудал нь улсын хурлын хуулиар ийм асуудлыг нууц тавж болно гэж 60 асуудлын хүрээнд задаргаа байсан улсын хурлаас тогтоочсон байсан бол засгийн газар авна гэж шийдээд засгийн газар дээр 600 асуудал болгож өөрөө өргөддөг, өөрөө нууц тавдаг асуудал болсон. Энэ бол авилга хулгайн үндсэн шалтгаануудын нэг болсон гэдэг асуудлыг бид бүхэн ярьж ирсэн. Энэ хүрээндээ бас яг энэ төрийн болоод албаны нууцын тухай хуулийг нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барихаар болж хэлэлцүүллээ. Эдгээр асуудал нь жишээ нь төрийн болоод албаны нууцын тухай хуулийн гэдэг асуудал нь арчилсан нам болоод арчсан намын бүлгийн зүгээс авилга хулгайтай урай лоцгийн төвшөнд орилж хашгирч тэмцгээс өлөөтэй үндэс суурьаар нь язгуураар нь хуулийн төвшөнд цаашид энэ өргөн хүрээтэй хулгай гаргах энэ хуржил шимтэй хөрсийг нь таслая гэдэг ийм зарчмын хуулийн өөрчлөлтийг өргөн барихаар ажиллаж байгаагийн нэг хэрэгэ гэдгийг бас та бүхэнд хэлье. Энэ хоёр хуулийн төслийг бид бүхэн бас хэлэлцлээ. Тэгээ 3 дугаарт нь оюутлогын сонсголтой холбоотой мэдээллийг сонсож бас төр хорооны тайлан хэлэлцүүлгээс өмнө Арц намын бүлэг ээлж тусаар хуралдаж энэ асуудлаар бас саналаа нэгтгэх шаардлагатай болов гэдэг ийм мэдээллийг бас хурлын товыг бас ингэ зарласан ийм хурал болсон гэдгийг бас хэлье. Тэгээд манай хоёр гишүүн бас нэмэлт мэдээлэл өгөөд та бүхнээс асуултанд хариулъя. Батцуур гишүүн сонгуулийн хуультай холбоотой нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлаар та бүхэнд бас байр суурь мэдээлэл өгнө. За, ингээд ирчих юм. За 126 гишүүнтэй 9 удаагийн одоо парламент үйл ажиллагааг хэрэгжүүлээд жил хагас болж байна. Тэгээ өнгөрсөн 92 оны арчилсан үндсэн хуулиас хойш 9 удаагийн улсын хурлын сонгуул болсон. Тэр манай намын бүлэг бол үндсэн хуулийн дараах орох гол одоо эднүүдийн амлуулах 3 том хууль дээр бол ажлын хэсэг гарган ажиллаж байна. Нэгд нь засаг захиргааны нутаг засварын нэгжийн тухай хууль, хоёрт нь төрийн албаны хууль, за мөн улсын их хурлын сонгуулийн тухай хууль, одоо өнгөрсөн сонгуулиудын алдаа оноо мөн ирээдүйд одоо яаж одоо зөв зүйтэй ард иргэдийн одоо санал бодол төрийн оролцоонд шууд орохоо гэсэн энэ байдлаар ингээд одоо улсын хурлын сонгуулийн өөрчлөх арчилсан нам доторх ажлын хэсгийг мөнээр яхалж байгаа. Тэгээд бид бүхэн бол одоо энэ сонгуулийн хуулийг чанартай ард иргэдийн одоо хүсэл эрмэлзэл санал яг төрийн бодлого шууд тусдаг ямар нэгэн өөр болохоо байхгүй бага одоо өтөг зардлаар бий болдог энэ одоо боломжуудыг судалж байна. Олон улсын болон дэлхийн нийтийн одоо энэ парламентын засаглалтай орнуудын энэ юунуудыг судалж байна. Тийм ч агуулгаар өнөөдөр сонгуулийн ерөнхий орооны одоо бас гишүүдийн удирдлагуудын өмнө хойно тулгамдж ирсэн асуудлууд хойшид бас засаж залруулах боломжтой байдлаар мэдээллийг сонгосон. За бидний хувьд бол ер нь сонгуулийн тойргийг шудраг байдлыг хангах нь чухал гэж үзэж байгаа. Жишээлх юм бол улс төрчнөр тухайн их орчгоо нам өөртөө тойрог зордог. За мөн одоо өөртөө тааруулж сонгуулийн тогтолцоог маш богино хугацаанд өөрчилдөг энэ асуудлаас салах хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа.
та бүхэн санаж байгаа бол одоо Базар садын гутлагж тойрог байж исэн. Увс аймагт хоньны арьс шиг ийм одоо тойрог одоо тухайн сонгуул болохын өмнө бараг сарын өмнө 2 сарын өмнө өөрчлөлдөг биш. Одоогоос 2 жилийн өмнө 3 жилийн өмнө хуулиндаа тав тодорхой болохъя л гэж байна. Ерөөсөө бүсээр явах юм уу, аймгаар явах юм уу, тойргоор явах юм уу, нийга бүгдээрээ хэлэлцээд батлаад хэдний өдөр явахын, ямар системээр явахын гэдэг нь бол одооноос тав тодорхой байх ёстой. Тийм учраас одоо энэ хаврын чуулганд энэ хуулийг эртнээс парламент судалтай намуудтай зарчмаа тохирч батлах ёстой гэж ингэж үзэж байгаа. Зээр нь мөнгөний нөлөөг бууруулах ёстой. Өнөөдөр өнгөрсөн 9 сонгуулийн үр дүн бүгдээрээ харж байгаа. Бүгдээрээ хараад яагаад энэ парламент чинь Монголын олигархууд ороод ирв? Одоо олон улс намжсан энэ корпорацийн бодлогыг хэрэгжүүлэгч нар ороод ирв. Тийм учраас энэ бол өөрөө мөнгөний нөлөө байна. Тэгэхээр энийг яаж одоо мөнгөний нөлөөгүй болох вэ гэж. Нөгөө тал нь одоо та бүхэнтэй хамааралтай. Хэвлэл мэдээллийн тэгш байдал хүн мэдээлэл дээр тулгуурлаж санд бодлоо өгнө. Тэгэхгүй бол тэр одоо тэр Баян-Улаан аймагт 2-3 мянган км-ийн цаана байгаа ингээ ажиллаа хийгээ явж байгаа иргэн тэр дорны тал тэр хөвсгөлийн хаамт байгаа хүмүүс юун дээр тулгуурлаж төрийн бодлогод оролцох хэл мэдээлэл дээр л тулгуурлаж. Тийм учраас хувийн чой, хөвсгөлийн чой энэ мэдээллийн хэрэгслийн тэгш бодтой худалдагддаггүй ийм байдлыг одоо хангах нь бас хуульчж өгөх ёстой гэж бодож байна. За дээр нь санал өгөх боломжийг өргөжүүлэх ёстой. Жишээлх юм бол та Увс аймагт байна уу, Хөвсгөл аймагт байна уу, Дорнот аймагт амьдарч идэг. Тэгсэн мөртлөө 5 толгойд одоо явж байна. Тэр хүн өөрийнхөө тойрогт байгаа хэдийгээр гэр орон өөр хүүхэд нь ахуй амьдрал нь Дорнот тийм Хөвсгөлд байгаа бол өөрийнхөө тойрогт нэр дэвшиж байгаа. Тэр нэр дэвшигчийг 5 толгойд ажиллаж гоод саналаа өгөх боломжоор нь хангах ёстой. Тэгэхгүй одоо Хөвсгөлд амьдарж байгаа амьдралын ихээр одоо хил дээр юм уу ямар нэгэн бомб дээр одоо хөдөлтөө 8 юм уу одоо тээвэр тоовор хийж илаа гэхэд огт мэдхгүй хүний төлөө саналаа өгөхгүй. Эсвэл саналаа огт өгөхгүй үлдэх энэ нөхцөл байдлуудыг одоо хуулинд тусах хэрэгтэй гэж үзэж байгаа. За дээр нь Монгол улс бол одоо ардчилсан үндсэн хуулиа баталснаас хойш ардчилсан чөлөөт эдийн засагтай чөлөөт нийгмийн тогтолцоотой улс болсноос хойш дэлхийн өнцөг булан бүрд байж 40-50 мянгараа 50-60 мянгараа тэнд байж бараг нэг аймагаас илүү хүн амууд нэг одоо ус орон сууж иж тэндээс 1 мянган хүн 2 мянган хүн санал өгж төрийн бодлогод оролцож байгаа юм. Тийм учраас сая манай намын дараа Азийн орнуудад за мөн одоо Америк, Тэвд, Европ орнуудад ингээд явхад тэнд одоо манай намд итгэл найдвар болж хэлж байгаа хүмүүс бид хэдийгээр зах хязгаар нутагт өөр оронд амьдарч байгаа ч гэсэн Монгол улсынхаа төрийн бодлогод оролцож энэ одоо саналаа чөлөөтөө илэрхийлэх боломжоор хангахыг энд хойшиж өгөөч гэсэн хүслэл хамгийн түрүүнд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг одоо 4 онцлогтойгоор бид өхөн ажлын хэсэг гараад ингээд ажиллаж байна. Ингээд ойрын хугацаанд дэлхийн нийтийн чиг хандлага, олон улсын, за өнөөдрийн технологийн, ийм л оюун ухааны, за мөн өдөө тархаа боторхоо маш том нутаг дэвсгэрт одоо амьдран сууж байгаа хүмүүс яаж одоо төрийн бодлоготой саяхан хэлсэн одоо үр дүнгуудаар оролцож болох вэ гэсэн энэ нөхцөл байдлыг сонгуулийн хуулинд бүрэн оролцуулаад ингээд өргөн барина. Ингээд парламент судалтай намуудтайгаа ярихын яриад хэлцгийг хэлэлцээд санал хураахыг хураагаад ингээд бүх зүйлийг 3 жилийн өмнөөс тав тодорхой болсон юм одоо хуультай болоо л гэсэн ийм санааг өнөөдөр одоо ардчилсан намын бүлэг хэлцлээ гэж. Тэгэхээр тодорхой асуултууд байвал бид хүн хариулах боломжтой. Баярлалаа. За байж гараа. Саяны сонгуулийн хууль дээр нэмээд хэлэхэд олон асуудлууд байгаа. Жишээ нь сонгуулийн хуулиар олон асуудлыг шийддэг мөртлөө тэр тойргийн бүсчил одоо тойргийг болохоор тогтоолоор шийддэг. Тогтоол нь хуулийн хугацааг сарын өмнө өөрчилдөг. За жишээ нь тэр Жерри Мандрин гэдэг асуудал гадаадд байгаа иргэд ихэд үндсэндээ Солонгос улсад байгаа 60 мянган иргэнээс 1 мянган хүн санал өгсөн. Америкт байгаа 45 мянган иргэнээс 1 мянган иргэн санал өгсөн. Бид нар ч одоо энэ 21-р зуунд цахим гарын үсэг
хурдан систем, Монголиа гэдэг маш олон зүйлийг шийдлээ гэдэг иргэдээ баталгаат найдвартай системээр бусад улс орныг хангаж яхад бид нар яагаад хангаж болохгүй байдаг. За жишээ нь 9 удаагийн сонгуульд сүүлэнд нь сонгуулийн босгон дээр бараг сар өмнө 2 сарын өмнө хууль тогтоолоор бүгнийг өөрчилж яадаг. За тэр нийслэлийн иргэдийн хуралд нэр дэвшээд 25,000 саналаар нийслэлийн иргэдийн хуралд зарим төлөөлөгч гарч чадахгүй унсан байхад 10,000 саналаар улсын хурлын гишүүн болчихдог. Улсын хурлын гишүүн болчихдог. Тэгэхээр энэ иргэдийн төлөөлөх тооны чадвараас эхлээд олон зүйлүүд, маш олон зүйл энийг дагаад бид нар зас залруулах олон зүйлүүд энд гардаг гэдгийг бас хэлье. Тэгээд цэнгүүн гүшэнийг нэмэд мэдээлэл хэлчихье тийм. Тэндээс асуулт асуух. Шууд эхлээд юм хэлэх юм байна. За тэгэхээр саяны асуудлуудтай холбоотой асуулттай сэтгүүлчтэй байл. Санаа удаж байсан хамтдаа удаа санаа ямар ч улс төрийн хүмүүсийг жишээлбэл чагсаалтын дөрөөр орсон амтсан маш олон зүйлийг зөндөө уусгаж Тэгэхээр цэнгүүг шавхаа жилийн хугацаанд 22 удаа багшаар авсан нэг хууль тухай үзэх. Та багшаар авсан тэр зарлаа одоо биднэрт хавуулмаар усын мөнгөөр авсан юм уу эсвэл одоо хоёрын мөнгөөр авсан юм уу? Яг тэрийг бид үзмээр авахгүй. Яа хууль санаач гомцон ажлаа нэхгүй гэдэг хууль ажлыг та багшаар авдаг. Тэг хариулж. Тэгтээ гайгүй нь шуугч. За өдрийн мөрөдийн сэтгүүлчийн асуултанд хариулъя. Тэгэхээр энэ сүүлийн удаа болохоор олон удаа 22 удаа гадаад хэмжээтэй болсон гишүүн хамгийн их гадаад хэмжээтэйсэн гишүүн гэж мэдээр сайтуудаар бол нэлээд мэдээлэл тавьсан байсан. Тэгээд энэ төр холбоотой төвийн тамирын базраас аппликейшн тоогийн асан тэгээд 13 удаа гадаад хэмжээтэй 4 удаа хувийн шуурмалч болгоно үед тавьсан байгаа. Тэгэхээр 17 удаа бол тавьсан гэдэг тоогоо. Тэгээд төвийн тамирын базар дээрээс өнөөдөр яг атмосфер тав хүмүүний нэг тодорхой томоомжтой хэрэгцээ болох мэдээллийн гаргаж өгөөрэй гэж хэлсэн байна. Тэгэхээр мэдээллийн гаргаж байна. Хөрөнгө хамт басаас илүүгүй тооны асуулаа. За миний болохоор тэгээд авралын парламентын лидершип програмгээд тэгээд одоо дэлхийн 15 ихтэй парламентын гишүүдийн оролцсон ийм бүртгэгдэл за дээрээс нийгмийн security conference гэх харамжууд оролцсон байсан. Facebook үзснээр гараад ирдэг. За гадаад хэмжээтэй холбоотой бас тайлбар тусмаа Facebook дээр хийгээд тэгсэн байна. За хууль санаачлалыг бас энэ зэрэгс бүртгэж байна. За миний хувьд бол 7 хууль санаачлсан байгаа. Хамтран санаачиж батлсан. За уншаад нэгдүгээр бүхэн чуулган бидний бодлоготой болох. Тухайн за их хурлын ярилцлагын хууль. За их хурлын хууль нүрийн хууль гараа болох төвшин хамтран санаачилсан. Энэ бол арай халдаагүй ийм төвшин орсон байна. За ашиг мөрөнд энэ бодлогоос хэлж юм шиг. За ашиг мөрөнд чухал ашиг мөрөндийн төслийг хэмжих хаваа. Тэгэлж байна. Хамгийн их аюул байдаг асуудал. Их баяртай ингээд болон уулын дээр одоо хамтсан санаачлагч оролцоо. За энэ парламент цэгийн мэдээлэл өөрийн мэдээлэл өөрийн санаачлагч боёо. Бүгд Монгол ард улс засгийн их болох тухай санаачлагч болох. Дэлхийн хэрэгчлөө мэдээж бас каний чухал нийслэл тод байх хэвээр нийслэл тод бүхэн танилцуулах хэрэгтэй. За ингээд энэ хэрэгчлөөний хайж байгаа хүмүүс хариуцлагатай хандах шаардлагатай байх гэж харагдаж байгаа. Яг тэгэхээр дэд болон цэцгийн энэ мэдээлэлүүд энэс амжилттай мэдээлэл байж байгаа. Тэгэхээр сүүлчнээс мэдээс хараад мэдээлэл ихтэй гарч болно. Тэгээд энэ бүхний сайтууд дээр бол санаатай санаагүй байдлаас уран тушаал мэдээлэлүүд болсон байлаа. Би бас сүүлчнээс ингээ асуугаад таны талаар гэж мэдээлэл гаргах хандлт их өндөр авдаг юм аа. Тийм учраас ингээд оролцсон байна шүү гэж хэлсэн. Гэхдээ миний одоо гарч байгаа бол буруу тушаал мэдээлэл гарсан
би одоо бичээд авсан материалыг яагаад тэгж бас бичиж авсан бэ гэхээр зөв мэдээлэл гаргаж идэг, ёс зүйтэй ажилладаг сайтууд болон сэтгүүлчнүүд одоо үнэлэхгүй, нийгэмд харагдахгүй байгаа гэтэл нөгөө талдаа ингээд гурамч буруу ташаа мэдээлэл ямар ч хариуцлагагүйгээр хараад байгаа байдал нь буруу байна гэж би энэс үгсэл харж байгаа. Тэгэхээр энэ дээр бас би бүхэн анхаардаг байх хэрэгтэй болов. Мэдээж хэрэг хариуцлага гэдэг зүйлийг би бол залруулах хэмжээнд байх хэрэгтэй гэж боддог. Тэрнээс биш сэтгүүлчнэрийг одоо шүүхс боддогч гэдэг нэг хүнтэй халтаан их байдлаар хартаж болохгүй. Яг тэгэхээр манай улс ч арчилсан ус тэр утгаараа би бүхэн нийлцтэйгээр илт бодоо мэдээлэл өгөөд явах хэрэгтэй. Тэгэхээр дараах сайтуудыг би бас залруулах хийгээд үгүйсэй гэж хүсэж байгаа. Тэгээд энэ дээр бол товч цэгийн захиур цэгийн арслан цэгийн лайв цэгийн дэнс цэгийн 24 цаг цэгийн 99 цэгийн гэлэн ньюс цэгийн за рил ньюс цэгийн дээр хууль санаачлаг үүрэг агуулгаар туг цэгийн гэдэг эдгээр сайтууд дээр болохоор орсон болон 22 удаа гадаад хөлтөд явсан гэдэг одоо буруу ташаа мэдээлэл өгсөн байсан. Тэгэхээр та бүхнээс боломжтой залруулах юм үгсэй гэж хүсэж байна. Яа тэгэхээр иргэдэд бас нөгөө буруу мэдээлэл түгээжгээр би бүхэн маань хий хоосон өөр комплекс түнлээд байгаа учраас бас магадгүй ус орчны бас нийлцтэйгээр гарч ирээд хэлээд байсан юм болов уу гэж харж байна. Хэвлэх та зүүн баярсан. Би манайс тодорхой асуусан. Штатлын гэж Монгол хартыг манаас хөгждөг, цог хэлээр байдаг. Энэ одоо PR компани хэлээр хэмжиж байсан. Амар эсрэг ойлгох нь яагаад компани. Ерөөсөө би штатлын гэж PR компани ажилласан. Энэ нь олон нийтэд арчилсан намтай хамтарч ажилласан нэг компани. Олон намаас PR гэж хэлсэн юм. За өөр асуултаас гүйж байна уу? Өөр асуулт. Апдейт новын PR гэдэг нь хамаа намын төсөөд дөрөөр орчихсон шүү дээ. Энэ дээр ч бас асуулт өгдөө шүү дээ. Арчилсан намын тухайд би 2024 онд арчилсан намын нарийн шүүхийн болгоод байсан нарийн дараа ажиллаж хийсэн талаар санаж байгаа. Апдейт новын PR гэсэн За Цэнгүүн гишүүний хувьд сонгуулиас өмнөх 3 жилд Арчсан намын нарийн бичгийн дараагаар ажиллаж гишүүн болсноос хойш Арчсан намын үзэл баримтлал яг үндсэн үжил санааны талд байн хатуу чанга дуурсаар ирсэн гишүүнээ бид нар бол бас яг энэ талд нь Арчсан намын гишүүдийн зүгээс яг үжил санааны талдаа байн тэр үн чөлөөлөх олон асуудлууд салбар-салбардаар либералчлалын бодлогууд олон асуудалд тодорхой эрс байр суурь илэрхийлэгдэн бас гишүүдийн зүгээс намын зүгээс бас талархалтай ханддаг бас хэлье. Өөр асуулт байна уу? За. Яг одоо одоо яг энэ процессыг авах гэдэг нь эсвэл хавуулаад нэг авах гэдэг нь тэгэхээр үгүйчийн энэ тэгээд энэ одоо үгүйчийн сонгуулийн үеийн зохиолтой хаан бороо хатаатай сонголт үгүйчийн хатаатай боломжтой юм гэдэг зүйлийг За Батцуур гишүүн нэмэлт хариулах байхаа. Гэхдээ бид бүгдийн хувьд ажлыг хэсэг гараа судалж байна. Үндсэн хуулийн хэмжээний асуудлыг бид нэрэнд хөндөж яриагүй. Ер нь бол голлон анхаарах асуудал улсын хурлын сонгуулийн тухай хууль дээр голлон анхаарч одоо ажиллахаар бас ажлын хэсгийн зүгээс чиглэж ажиллаж байгаа гэдгийг хэлээд Батцуур гишүүн хашгаач. Сая зөвхөлдөр хариулчлаа. Та танилцуулганд хожигдоод ирсэн юм уу? Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийг өөрчлөх ажлын хэсэг гэж танилцуулсан байж байгаа. Ерөнхийлөгчийн сонгуулийг бол энд яриаггүй. Гэхдээ ер нь ерөнхийлөгчийн ч бай, улсын их хурлын ч бай, орон нутгийн ч бай энэ сонгуулиудыг шударга нээлттэй дэгш байдлын асуудлууд бол аль сонгуулийн хуулинд тусаад явна. За энэ удаагийн ажлын хэсэг миний танилцуулж байгаа зүйл бол улсын их хурлын сонгуультай холбоотой сонгуул толгаад өөртөө зориулсан тойргоо баталгаажуулдаг, сонгуулийн системээ баталгаажуулдаг, 9 сонгуул болоход 9 өөр хуулиар явж байна гэдэг чинь 9 сонгуулийн бараг 8-д нь өнөөгөө эрхэж ялсан гэхлээр чи хөрөгчд өөртөө зориулсан хууль хийгээд тэр хуулиараа ялаад дийлээд тэг өнөөгийн одоо энэ нийгмийг бий болгоцсон байна. Тийм учраас энийг бол одоо сонгуул шударга хаах хэрэгтэй. Хамгийн гол агуулга бол улсын их хурл 126 гишүүнтэй
үндсүүлийн өөрчлөлтөөр бий болсон. Тэгээ үүний дараа болсон сонгуул бол нөгөө хөв тэнцвэрлсэн систем орж ирсэн 5 хүн сая ирж жагсаалт гэж ярьж байна. Тэгээ энэ бол үндсэн хуулиар 4-ний 3-аар нэгэнт одоо зоожилцсан учраас мэдээж энэ боловсон системээр байж байна. Энд байгаа зүйл дээр яаж явах вэ гэдэг асуудлуудыг хуулийн ажлын хэсэг болж байгаа гэж хэлж байна. Өнгөрсөн сонгуулиар танаа намынхан одоо олон жил байсан хүмүүсээс ихтэй орж ирж байгаа. Ингээд одоо таны голын үйлдэл орсон гэж ярьдیں۔ Өнгөрсөн сонгуулийн одоо жагсаалтын юу танаа намын энэ юу цаашаа байж байх юм уу? 24 цагийн үеийн бишгээс одоо хоол буу багтны бас иш таадын оролцож бид нар мэдж байгаа. Энийг өөрчлөлттэй юм уу? Та хаанаас ямар мэдээлэл авсныг л мэдэхгүй байна. Тэрэнд бол минийх оролцоогүй нэгдүгээрт. За хоёрдугаар зүгээр манай намын жагсаалтын хувьд бол одоо юу гэдгийг бодлогын биш шун орж ирсэн гэж бид нар үзэхгүй байгаа. Өнөөдөр манай намаас жагсаалтаар орж ирсэн хүн бол намынхаа үзэл баримтлал, үнд зүйл одоо энэ эдийн засгийн чөлөөт байдал гэдэг бүгд одоо үгээ хэлээд дуурайад их хэрэгчдийн одоо өнгөрсөн олцсон алдаануудыг бас шүүмжлээд шаардлагатай гэвэл тэр хуулиуданд өөрчлөлтөх ажлын хэсгүүдэд ороод хуулийн өөрчлөлт ингээд явж байгаа гэж хэлээ. За ардчилсан намын хувьд сонгуулийн жагсаалтын тухайд зүгээр харьцуулаад дээрвэл Монгол Ардын намын жагсаалттай харьцуулаад дээрвэл ардчилсан намын хувьд бас салбараа төлөөлж дуу хоолойгоо илэрхийлж ирсэн. Бас намынхаа одоо үзэл баримтлал одоо үнэт зүйлтэй нэгдэж ирсэн ийм одоо намынхаа гишүүдийн төлөөллийг тухайн үед намын удирдлага бас Арс намынхаа жагсаалтанд оруулсан гэж бид үздэг. Одоо та нар яг харьцуулаад Монгол Ардын намын жагсаалтыг бас хараарай. Яг нийгэмд би хичнээн одоо та бүхэн зарим сэтгүүл шүүмжилж байгаа ч гэсэн цэнгүүн гишүүнийг яалтчгүй юм парламентод хамгийн залуу гишүүний хувьд яг Арс намын үзэл баримтлалын төвшөнд Монголын парламентын арчлыг бэхжүүлэх төвшөнд ямар тод дуутай ажиллаж байгаа би бол бахархалтай ханддаг. Манай жагсаалтаар орсон Баярмаа гишүүн, Жаргалан гишүүн зэрэг одоо жишээ нь эмэгтэйчүүд за тэр эмэгтэй эрэгтэй гэх юм байхгүй бүгдээрээ л Арц намын жагсаалтын хувьд харин ч яг одоо Монголын улс төрд өөрөө төрхөө тод илэрхийлээд явж байгаа гэж бид бүхэн үздэг. За ингээд сая энэ тэр төрийн болоод албаны нууцын тухай хууль дээр нэг зүйл нэмж хэлэхэд энэ өөр асуудлыг ил тод болгож авилах гээл ахуулын үндэс суурийг одоо бууруулахад чиглэж байгаасаа устгахад чиглэж байгаасаа гадна яг энд байгаа зааланд байгаа сэтгүүлчид ер нь иргэдийн мэдхэрхийг хангах чиглэлд томоохон алхам болно гэж бас энэ хуулийн төслийг үзэж байгаагаа бас ингээд хэлье. Ингээд өнөөдрийн хэвлийн оролт хүрэлцэж ирсэн та бүхэнд. Худал мэдээлэлтэй. Яг энэ бодлого мэдээлэл яг атсан намын зүгээр мэдээллийн даах сүлжээ байна. Ястагддаг штэ. Ерөөд тэгэхээр энэ дээр яг энэ үзүүлийн цэцгийн үйл орж ирвэл атсан намын ямар байдлаар ханддаг. Тэгээ өнцгөөдийн цэцгийн шийдвэр гарсан юм чинь хуулийн хугацаанд мэдээж орж ирж таарна. Дахиад яг энэний цаанд саяны тэр нууцын хууль бид нэр төрийн болоод албаны нууц гэдээ байгууллага хүртэл нууцд авчиад тэгээд иргэдийг мэдээлэлээр хангах, мэдхэрхийг хангаагүй асуудал хандсны дараа ингэж эрүүгийн хэрэгээр ялдаг энэ нөхцөл байдлууд бол үнэхээр бас зүүд нийцэх зэцүүл гэж ойлгож байна. Тэгээд яг цэцгийн дүгнэлтийн хурлаар орж ирэх үед нь бүлгээр бид нэр хэлэлцээ дүгнэлтээ гаргаад явах болно гэдгийг хэлье. Ингээд өнөөдрийн хурлыг өндөрлсөн мэдэгдээ баярлалаа.